Гэр орооллын дахин төлөвлөлт бас яг энэ цар тахал одоо цар тахлын дараахын хүнд нөхцөл эдийн засгийн хүнд нөхцөл байдалтай үед бол дахин төлөвлөлт бас ингээд зогсчихгүй яваад байгаа нь бол үнэхээр сайшаалтай. За хуучин одоо биднийг бас энэ ажил авч байгаа үед нэг яг дахин төлөвлөлтийн хүрээнд 30-аад аж ахуйн нэгж бол зөвшөөрөл авсан талбарт одоо шалгарсан байсан. За үүнээс яг бодиттой үйл ажиллагаа явуулж байгаа нэг 10-аад аж ахуйн нэгжлүүд барилгын компани талбартаа үйл ажиллагаа явуулжсэн. Одоо бол 43 компани одоо нийтдээ 53 хэсэгчлсэн талбайд үйл ажиллагаа явуулж байна. За жилд нэг 1500-аас 1800 айлын орон сууц ордог байсан ашиглалтанд. За энэ жил бол бид нар нэг 4500-аас нэг 6000 хооронд оруулахар төлөвлөлөөд ингээд аж ахуйн нэгжүүдтэй ажиллаж байна. Өнөөдөр багаан төргөө компани өнөөдөр 300 айлын орон сууц одоо улсын комисс хүлээж авахар ажиллаж байна. Багаан төргөө компани бол бас энэ дахин төлөвлөлтөн дээр одоо нэлээд манлайлалтай оролцож байгаа, сайн оролцож байгаа аж ахуйн нэгжүүдийн нэг. Тэгээд аж ахуйн нэгжүүдийн маань одоо яг энэ хүнд хэцүү үед одоо төр зэсгээс тавьж байгаа одоо нийслэл болон засгийн газраас дэмжээдэг гэж хүсэж байгаа одоо гол нэг хоёр зүйл байгаад байдаг. Нэг нь бол ипотекийн зээлийг гэр ороолын дахин төлөлт рүү төлхөө өгөх тал дээр анхаарч ажиллаж өгөөч. За хоёрт нь бол энэ хөнгөлөлтөө зээлүүдийг аль болох одоо гэр ороолын дахин төлөлт рүү төлхөө өгөөч гэдэг. За мэдээж одоо гуравт нь бол энэ дид үтсийн асуудлууд байдаг. Нийслэл бол яг энэ дид үтсийг бол бас хариуцах ёстой. Эсвүүдээ бол бүтэн одоо хариуцж бас төсөвт ажлаа бас суулгаж чадахгүй байгаа. Тэгээ үүнтэй холбоотой эдгээр гурван одоо гол ажлуудыг л бол дахин төлөлтийн компаниуд маань хүсдэг. Өнөөдөр бол яг энэ цар тахлын үед хүнд хэцүү үед бол бас яг ингээд орон сууц ашиглалтанд оруулаад ингээд явж гин гэдэг бол энэ аж ахуйн нэгжүүд нь бас тодорхой хэмжээнд үйл ажиллагаа явж гин гэдэг бол бас сайшаалтай гэж харж байна. Багаан төргөө компаниуд бол өмнөх онод бол нийтдээ 1000 айлын орон сууц ашиглалтанд өгсөн бол энэ жилд ингээд 300 нэмэгдээ 1300 болж байна. Нийтдээ 5000 айлын гэж чинь бол орон сууцчлах төсөл байгаа. Тэгээ энэ жил одоо бас нэмээд энэ 300 дээрээ нэмээд 1000-ыг ашиглалтанд оруулна гэсэн зорилго тавиад ажиллаж байгаа юм аж ахуйн нэгж байна. Тэгээ өнөөдөр яг энэ 300 айлын орон сууц яг энэ гэр ороолын дахин төлөлтийн хүрээнд энэ орон сууц ашиглалтанд орсноор бол бас энэ агаар өрсний бохирдлыг бууруулах энэ одоо утаанаас ал хамгийн том чухал төслүүдийн нэг учраас бид нар аль болох одоо дэмжиж ажиллаж байна аж ахуйн нэгжүүдтэй. Манай компани анх 2003 онд нийслэлийн сектороос батламжаа хүлээж аваад гэр ороолын төлөвлөлтийн төсөлд шалгараад түүнээс хойш энэ үйл ажиллагааг явуулж байна. Хамгийн гол асуудал бол олон улсын жижигт нийцнээр эхлээд инженерийн шугамлжаагаа бэлдээд нийгэмдээ зүтсээ бэлдэж байгаа үйл ажиллагаа явуулъя гэсэн санааг оруулаад газар дорох барилга байгууламж буюу 3 гэсэн тоннелийн системээр бүх инженерийн шугамлжаагаа хийж дуусгаад зам аргуугаа хийгээд тэгээ байрнууд орсон байдаг. Хороол маань нийтээ ерөнхий төлөвлөгөө батлагдсан ерөнхий төлөвлөгөөр бол 5000 айл орон сууц баригдана. 5000 айл орон сууц буюу 250,000 м квадрат айл орон сууц 160,000 м квадрат үйлчлэгээний талбай орох юм. За түүнээс хойш бол нэгдүгээр ээлжиндээ бид нар нэг 600 айл орон сууцыг ашиглалтанд оруулсан байсан. Энэ бол 15-аас 18 оны хооронд явагдсан. Хоёрдугаар ээлж буюу одоо яг өнөөдрийн байдлаар 1300 айл орон сууц ашиглалтанд ороод байгаа. Өнөөдрийн орж байгаа 300-аагаа нийлээд 1300 айл. За хоёрдугаар улирлаа 500 айл орно. Гуравдугаар улирлаа 500 орно. Дөрөвдүгээр улирлаа 250 айл гэдэг. За нийтдээ ингэхдээ энэ ондоо багтаагаад 2500 айлын орон сууцыг ингээд бүгдийг ашиглалтанд оруулж байна гэсэн утгатай тий. Анхандаа хийсэн гэрээнийхээ үүргийнхаа дагуу бид нар 260 айлтай гэрээ хэлсэн байдаг. Түүнээсээ өнөөдрийн байдлаар дүгнэгдсэн бол 200 айлын гэрээ дүгнэгдсэн буюу 420 айл байранд орсон байх нь гэрээний үүргийнхаа дагуу. Тэгэхээр одоо газар чөлөөлт бол нэлээд сайн хийгдсэн, 80% хийгдсэн. Одоогийн байдлаар 2000 айлын орон сууцыг барих хэмжээний газрууд бэлэн болсон. За үүнтрээ бол 2 сургууль, 2 цэцэрлэг төлөвлөгдсөн байдаг. 2 цэцэрлэгээс 1 цэцэрлэгийг бариад ашиглалтанд өнгөрсөн жил ашиглалтанд орсон 240 ортой цэцэрлэг оруулсан. За одоо 1500 судалтай хүүхдийн сургуулийн газрыг чөлөөлөд 4-5 жил болсон. Нийслэлээс юу хүлээж байна, улсаас юу хүлээж байна гэхээр газраа чөлөөлсөн тавьж өгөөч, төсөвтөн суулгаад өгөөч, бид нар газраа чөлөөчөөд байна гэсэн хүсэлтийг тавьчаад ингээ хүлээгээл ингээл байж байгаа. Орон сууцны айл өрхүүдийн хувьд хамгийн гол зүйл бол зогсоол, ногоон байгууламж байдаг шүү дээ. Тэгэхээр танай компани анхнаасаа зураг төслөө хийхдээ яг энэ тал дээр хэрхэн анхаарсан бэ? Хамгийн их анхаарсан юм энэ юм байна. Нийтдээ 30.3 га гэж ярьж байна шүү дээ. 30.3 га дээр
4.7 гадна барилга байгууламж, 4 гадна автозам, 16 гаан ногоон байгууламжаар шийдвэрлэгдсэн байгаа манайх. Тэгэхээр яаж нэ барилга бие биенээ сүйдэрлэх тэр стандарт бүгдийг яг олон улсын стандарт нийцснээр бүгдийг хийж гисэн байна.